Загшуу чуулганы тэмцэгчдээ санал хураалт явуулна шүү. 10 цагт. Өнөөдөр бид энэ гарааныхаа цэгийг зөв тодорхойлохоос ер нь бүх юм эхэлж байгаа маа. Ер нь одоо өнөөдөр Монгол улсын нөхцөл байдал ер нь ямар чухал байдалтай байна? Улс төрийн эдийн засгийн асуудал ер нь ямар түвшинд байна? Бид ямар сорилтуудтай тулгараад байна гэдэг асуудлыг бол бид нар маш одоо сайн дүгнэлт гаргах хэрэгтэй байгаа маа. Энэ COVID-19 одоо энэ цар тахалтай энэ яаж тэмцэх юм бэ? Энэ эдийн засгийн уналт одоо эмзэг юм дархлаагүй байгаа энэ байдлаа бид нэр одоо энэ сул талаа одоо бид нар одоо яаж одоо давах юм бэ? Нийгмийн уналт энэ бухимдалтай байгаа байдлаа бол байдал бол үнэхээр одоо дээд түвшиндээ хүрлээ. Геополитикийн олон улсын одоо тодорхой хурн толгой энэ асуудал. Олон улсын одоо харилцааны одоо ийм эдрээтэй цаг үед бол бид оршиж байна. Тэгээ энэ асуудлыг өнөөдөр тооцоолохгүйгээр бид цаашаага одоо хөдлөөд явна гэдэг бол үнэхээр одоо бас хэцүү юм а гэж харж байгаа. Тэгээ нэг ялангуяа Монгол Улсын Засгийн газар яаралтай одоо энэ асуудлууд дээр бол бас нэлээд дүгнэлт гаргаж бас оновчтой арга шийдэл гаргахгүй бол энэ одоо Монгол улс бол энэ уналт цэргэлтийн одоо энэ мөчлөгөөс гарч чадахгүй байх юм эрсдэлтэй нөхцөл байдал үүсч болзошгүй. Тэгээ энэ дээр одоо хэрэг одоо ийм нөхцөл байдал үүслэе гэдэг юм бол нийгмийн эдийн засгт бол химжээж башгүй химжээний одоо охирл учрна гэдэг нь бол та бүгд бүгдээрээ мэдж байгаа. Тэгээ бид анхудаа л одоо ийм одоо хүнд нөхцөл байдалтай нүүр тулгарч байна. Тэгэхээр энэ нүүр тулгарч байгаа одоо энэ 30 жилд одоо анхудаа болж байгаа энэ онцгой үеийг бол бид нар онцгой одоо бодлогоор л одоо даван туулах боломжтой юм аа. Тэгээ нөгөө талаасаа бол энэ цар тахлын нөхцөл байдал бол биднийг илүү бодит, илүү прагматик байхыг бол шаардж байна. Шинээр байгуулах энэ эдийн засгийн хөгжлийн яамны одоо нэр болон одоо энэ хариуцагчийн үүргийн тогтоолын төсөл талаар бол энэ тогтоолын төсөлтөд танилцаад үзэхэд үндэсний хөгжлийн газрыг бол жоохон томруулад одоо томруулж байгаа юм байна гэж бол ойлгогдож байна. Тэгэхээр энэ олон улсын одоо туршлагаас харахад аливаа орны одоо эдийн засгийн хөгжлийн бодлого нь өөрөө аж үйлдвэрлэл худалдааны одоо бодлого дээр суурилж хэрэгжиж байна. Тэгээ аж үйлдвэр худалдаа гэдэг бол тэр дундаа одоо экспортыг нэн тэргүүнд одоо хөгжүүлэхгүйгээр эдийн засгийг хөгжүүлнэ гэж ярих нь бол маш очир тутагдaltaй юм аа. Тэгээ аж үйлдвэрийг энэ хөгжүүлж чадсан улс орн л өнөөдөр одоо энэ ковидыг давж чадчихжээ штэ. Төвөггүй давж гээ. За эдийн засгач гэсэн одоо авч гарч чадчихжээ. Үйлдвэрлэл хөгжүүлж байгаа ажил одоо байр үйлдвэрлэл хөгжүүлж байгаа одоо улс орнууд бол одоо ажлын байрч нэмэгдүүлж гээ, валютаач одоо юу гэдгийгтэй ингээд бий болгож чадчихжээ. Тэгээ энэ үйлдвэрлэлээсээ бүтсэн бий болж байгаа одоо бараа бүтээгдэхүүнийг бол мэдээж одоо худалдаагаар л борлуулна шүү дээ. Тэгээ энэ төсөл дээр орж ирсэн одоо эдийн засгийн хөгжлийн бодлого гэж одоо ямар судалгаа үндэслэл дээр одоо үндэслэж тийм ээ одоо ингэ эдийн засгийн хөгжлийн бодлого гэж оруулж ирж байгаа юм бэ? Ер нь энэ урт дунд хугацааны одоо төлөвлөлтийг хийхэд бол үйлдвэр худалдааны одоо бодлогыг тодорхойлж нэгт уйлдуулах нь л өнөөдөр онц ач холбогдолтой болохыг дэлхийн улс орнуудын туршлага харуулж байна шүү дээ. Энэ дээр тайлбар авъя. Баярлалаа. За дулан дөржинд тогтсруу ажлын хэсгийн дарга улсын хурлын гишүүн. За өнөр улар гишүүн бол үндсэндээ санал хэллээ. Бас чухал санал. Мэдээж Монгол улсын эдийн засгийг нуруундаа үрч байгаа нэг том салбар бол яг харахгүй нэгдэд худалдааны салбар байгаа гэдэгтээ бол бид санал нэг байгаа. Тийм учраас цаашдаа бол энэ яамны харьяанд хэрэгжүүлэгч агентлаг байх хэрэгтэй юм байна гэж бид нар бас ажлын хэсгээр ч гэсэн ярьсан. А тэгэхээр засгийн газар мэдхэн санаачилж орж ирэх болоо гэж бодож байна. Үйлдвэр худалдааны бодлого хоёр хордоо салаа хэвцэн асуудал бол байгаа юм. Энэ яамн дээр үйлдвэрийн нэгдсэн бодлого, худалдааны нэгдсэн бодлого энэ яамн дээр байх юм а. Хэрэгжүүлэх нь мэдээж салбарын яамн дээр явах юм а. Хөрөнгө оруулалтын үржигээ дэвшлэх асуудал өнөхөр чухал байгаа. Хамгийн том асуудал хөрөнгө оруулалтын үржигээ дэвшлэх. Энэ бас сонгуулийн тогтолцоотой холбоотой асуудал. Өнөөдөр ч бид нэр хөрөнгө оруулалт төлөвлөхдөө энэ магистрат тогтолцоогоор сонгогдсон гишүүдийн саналд тулгуурлаад байна шүү дээ. Тэгэхээр эрэх жилийнсуд бол би жинхэнэ эдийн засгийн хөгжилд тулгуурласан, тийм хөрөнгө оруулалтын эдийн засгаа хөгжүүлэх зорилсон, тийм хөрөнгө оруулалтын бодлого орж ирэх болов уу гэж бид нэр бас одоо бодож байгаа юм. За бусад нь бол одоо өнөр улар гишүүний санал байлаа гэж ингэж одоо үзэж байна. Баярлалаа. За чим гишүүн Чинбатын ондром. За 10 минутын дараа санал хураалт явуулна гишүүн чуулганы. За миний хувьд энэ